Энэ 17-гийн 5-5 дээр энэ хуулийн 17-гийн 6 заасан төвөн сургалт үйлчлэлийн хамарч чиглэлээс хамаарч салбар дундын санхүүжилттэй байна гэд. Энийн дээрээс одоо сангийн амнаас юу авсан болов уугүй лөө энийн дээр тодруулах. Одоо бол төсөвчин төсвийн ерөнхийлөн захирагч нарт л хуваагдчих байгаа. Тэгэхээр салбар дундын зохицуулттай гэхээр одоо эрүүл мэндийн сайдын хаах юм уу, хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдын дор байна гэж байгаа юм уу, яг боловсролын сайдын дор байна гэж байгаа юм уу, хаана нэгэн газар л харьяалагдаж таараа. Тэгээд дундын салбар дундын санхүүжилттэй зохицуулт гэж одоо миний мэдхээр байхгүй баймаар юм байгуулах. Энийг одоо яг яаж явуулъя гэж байгаа юм бол энүүн нэг юу ямар ах хармаар ах юм. Тэг нэг юм манай энэ боловсролын багц хууль бид нар бас нэлээ удаан ажилласан их чухал хууль л да. Тэгээд эцэс үйлд нь энэ хууль нэг англи хэл хувийн сургууль байх уугүй юу гэдэг ийм л асуудал дээр сүулдэ гол маргаан яваадах. Энэ уг нь эсэргээр боловсролын салбарын боловсон хүчнийг бэлтгэх, боловсролын салбар маань дэлхийн одоо хүмүүс төвшөнд хүрсэн монгол хүнийг бэлтэж гарах гэдэг энэ гол агуулгуудаас заримдаа бид нар ингээд нөгөө нэг юм жижиг сажиг сошиал юмд автагдаад явчих гээд тах шиг бахи. Тэгээ энүүн дээр одоо скул ингэж яагаад нэг юм хүн ойлгохгүй олон залтуудаар аваад гарчээ гэж одоо таамаа одоо бас гайхаад тах юм. Чи одоо нийгэмд их тийм чухал ач холбогдолтой хууль болох гээд байдаг. Тэг маш олон дэмжин одоо нөө манай олон хуулиуд тийм шүү дээ тийм тухгийн шин чанартай дэмжин халамжлан хайрлна гэдэг. Одоо өөрийнхөө салбарыг дэмждэггүй халамжилтгүй хайрлтгүй сайтч гэж юу аах вэ? Гэхдээ одоо ингэ явах юм бол их л хатгаарсан дараагийн одоо эхэлтэй хатгаарсан хуулийг болох гээд байдаг. Тэгэхээр энэ санхүүжилттэй дундын санхүүжилттэй байна гэдэг нэг чиглэл өгөөд сангийн яамнаас үүд юм уу тодруулга авах уу их хурлын дараа. Харин тэгээ одоо л би энүүнийг асуусан юм а. Одоо манай хөдөлмөр нийгмийн харьяан дор явж байгаа юм билээ. Бид нар боловсролын яамнаас, эрүүл мэндийн яамнаас хүмүүс оруулж ажилуулах бол сонирхол байгаа. Гэхдээ одоогор дундын санхүүжилтийн тогтолцоо гэж одоогор төсвийн тухайн нэг төсвийн ерөнхийлөн захирал хамруулна гэхээс ш. Энэ байгууллал таагүй гурулаа санхүүжүүлэн шүү гэдэг тийм тогтолцоо байхгүй байгаа юм байна л да. Тэгэхээр харин энүүнийг сангийн яамнаасаа нэг тодруулахул гэж л асуугаад байгаа. За сайд нар санал нэг хөл ер нь буцааж татаад засгийн газар дээр ярьж нэг болж байгаа. Энэ 17-гийн 5-1 дээр энэ хөгжлийн бэрхшээлтэй үнийн боловсрол эзэмших тасралтгүй сурч хөгжөхөд эмнэлэг үзүүлэх төвийг яамдуудтай хамтран ажиллаулж болно гэдэг юм. Би бас энэ дээр бас гайхаад байгаа юм. Боловсролын сайдын эхлэх асуудлын хүрээнлийн боловсрол олох асуудлууд бол байх ёстой. Харин тэр шаардлагатай бол эрүүл мэндийн болон хөдөлмөрийн гавлын асуудлын төрийн захын төв байгууллагаас мэрэгжлийн дэмжлэг туслацаа одоо үзүүлж одоо бас ажиллаж болно гэдэгээр томьёо нөлөөний өөрчлөх юм уу? Тэгвэл энэ хамтран одоо ажиллаж болно гэдэг чинь одоо байгуулж бас болохгүй л үү гэдэг. Бол одоо хамтран байгуулах тухай асуудал яриад байгаа юм уу? Босролын босрол болох асуудлууд бол босролын сайд эрхлэх асуудлын асуудал мөн. Харин тэр эрүүл мэндийн болоод хөдөлмөрийн гавлаас яамнаас одоо дэмжлэг авч ажилуулах мэрэгжлийн зөвлөгөө одоо авч одоо ажиллаж одоо болно гэдэг томьёолоор ажилуулах юм. Энийг нэг эргэж хамаарах. Тэр 17-гийн 5 чинь бол дундын санхүүжилттэй байна гэдэг асуудал бол одоо төсвийн тухайн хуулиараа болохгүй шүү дээ дамжин гүшвэнэ. Одоо төсвийн эрхлэлэн захирагч сайд чинь бол өөрийнхөө багцад туссан асуудлыг өөрийнхөө тэр багцтай л одоо зарц санхүүжүүлнэ. Төсвийн ерөнхийлөн захирагчаас нөгөө төсвийн ерөнхийлөн захирагч руу төсөв одоо шилжүүлэн зарцуулах эрх хэдэн бол бид нарт бол байхгүй шүү дээ данд нэм гүшвэнэ. Тэгэхээр энийг одоо яаж одоо зохицуулах юм? Үндсэн одоо төсөв нь боловсролын сайдын багцтай одоо тусаа явах юм уу? Эсвэл хөдөлмөрийн гавлын яамны сайдтай багцсан тусаа явах юм уу? Эсвэл эрүүл мэндийн асуудал ихсэн сайдын багцтай тусааж явах юм уу? Энийг нэг талд нь шийдчих бол дундын санхүүжилтгсэн асуудал эн чинь сүйдэн тэгээд төсөвийн үйлдэл жирчөөд төсөвийн эрхлэн захирагч нарын хооронд санхүүжилт хийгээч юм бол хоригддаг шүү дээ төсөвийн тухай үйлээр. Энийг төсөвийн тухай үйлтэйгээ нийцүүлж авч үзэхгүй бол аль нэг талд нь шийдэхгүй бол болохгүй шүү дээ. Энэ засгийн газраас өргөн барьсан хуйлаа. Засгийн газраас өргөн барьсан хуйлыг ажлын хэсэг ажиллаад явж байгаа. Тэр тусмаа одоо манай чин зөрг гишүүн бол манай ажлын хэсгийн гишүүн шүү дээ. Ажлын хэсгийн хурд морд суулж явах хэрэгтэй шүү дээ. Тэгэл орж ирэх шүүмжлэдэх юм.
зүгээр энэ боловсролын байгууллага гэдэг нь бол бид нэр боловсролын салбарын бүхий л байгууллага хамруулж оруулж байгаа. За тэр болон туяа сайдын яриад байгаа юм бол энэ хөргөлийн бэрхшээлтэй хүн төлбөрийн хөргөлийн бэрхшээлтэй хүмүүсийн боловсролын асуудал юм байна. Салбар дундын санхүүжилтийн асуудлыг сангийн амтаа боловсролын ам урьдчилсан байдлаар зөвшөлдсөн. Урьдсан байдлаар зөвшөөрчихсөн байгаа. Одоо ч гэсэн салбар дундын санхүүжилтийн асуудал байдаг юм биш үү? Боловсролын ам дээр эрүүл мэнд боловсролын хоёрын дунд уламжлалт анагаах ухааны эрдэм шинжилгээний төвгөөд байж байна. Байгуулгын нэгэн дээр нь одоо заавал байна гэсэн тийм ойлголт бол байхгүй юм байна лээ. Тэгэхээр энэ жишгийн дагуу л орж ирж байгаа юм. Болохгүй юмрээсөө байхгүй. Тэгээ байгаа юм дээр нь хийж байгаа. Тэгээ тусгай сургууль цэцэрлэгүүд байгаа. Эднэрийг одоо концепцийнх нь хувьд дэмжих төв болгоё л гэж байгаа. Өөр хин нэг хүн хэлбэрийн хөгжлийн бэрхшээлтэй хүмүүстэд зориулсан заалтал та. Ер нь бол тий байхгүй юм бишээ. Ийм л. Гэшүү дэмжээд өгвөл сайн байна. За баярлалаа. За энэ хуулийн төслийг 2021 оны 6 сард буюу одоо Хөрөнгөсгийн засгийн газрын үед өргөн барьсан байна. Тэгээд тэрнээс хойш шинэ засгийн газар байгуулагдсан байна. Тэгээд давхар дээлэр баахан шинэ сайд нар томилогдсон байна. Энэ хугацаанд одоо хөгжлийн эдийн засгийн яам ам гэдээ одоо ер нь бол энэ хуулиар гарч байгаа үр дагавраар ямар одоо эдийн засгийн үр дагавар гарч байгааг тооцоолдог яам шинээр байгуулагдсан байна. Энэ дотор байгаа сууж байгаа сайд нар тал талд энэ зарим нэгэн заалтыг авч тахивч байна. Ажлын хэсэг сайн сайн одоо энэ багш нар дээлтэй олон олон заалтуудыг оруулсан боловч зарим нэгэн заалтыг унгааж байна. Тийм учраас Монгол Ардын намын бүлэг дарамнар сайд нар хоорондоо учраа олтол Ардсан намын бүлэг 7 өдрийн засварлага авлаа. Тоон гүшүүнд оролж байгаа юм те. За. За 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 тэгвэл тэгэд 7 өдрийн засварлага гэж байхгүй л те. 5 өдрийн засварлага. Засварлага өглөө арчсан юм лээ. Энэ юмнуудаа учрыг олоо. Тэгвэл ингээ салбар дундын санхүүжилт гэдэг чинь төсвийн тухай хуулиар байхгүй шүү дээ. Төсвийн нийлэн ерхээлийн захирагч байна.